Шарилын газрын ойр байгаа айлуудад эртөөрөө цагт заавал нэг юм болох вэ. Хүчит шунхар зах байгаа газрын баруухан талд бяцхан өндөрлөг байх бөгөөд түүн дээр төмөр хайстай хэсэг булш байдаг билээ. Хүмүүс тэдгээр булшийг казакуудын булш гэдгийг. Харин газар үнэнд орж айлууд хаасаагүй буух болсноос хойш тэр булшнууд ч газрын төлөөх тулааны талбар болж эхэлсэн бөгөөд хэд хэдэн айл тэдгээр булшнуудын заримыг нь газартай тэгшлээд хашаа гатгаад авсан аж. Наранбат гихч ирж тэднээс дутхгүй гээд өнгөрсөн хавар тэнд хашаа хатгсан бөгөөд тэгтээ нэг булшийг ховх татан яваад нүхэн дээр нь шахуу гэрээ барьчихсан байна. Гэвч тун удалгүй охин нь учир битүүлгээр нас барсан тул аргагүй ихэнд тэндээс нүжээ. Тэднийг яагаад нүүх болсон талаар тэр хавийн хүмүүс янз янзын зүйл ярьдагч Наранбатын эгч нь энэ талаар надад доорх зүйлийг ярьсан юм. Манай дүүгийнх хоёр хүүхэдтэй айл байсан л да. Гэхдээ өөрийн гих хашаагүй айлын хашаа хөслөөд явдаг байсан. Сүүлдээ хүүхдүүд нь ч сургууль соёлд орох болоод байн нүүх аргагүй болсон. Нүүх тоолонд нь хүүхдийн сургууль холдоод эсвэл шилжүүлж таарад их хэцүү байсан л да. Тиймээс өөрийн гисэн хашаатай болоё гэж ярих болсон. Гэвч хашаа байшин авах мөнгөгүй болохоор Дэнжи мянгад байдаг тэр газарт буухаар болсон юм. Урд өмнө нь хүмүүс тэнд шарил байдаг гэд айсан чи газар хувьчлагдсанаас хойш айлууд буучихсан байсан. Тэгээд ийм тийм юм яриаггүй болохоор манай дүү тэнд бууя гэж шийдсэн. Өөрөө хүнсний зах дээр тэрэг төрдөг, авгаан хоол хийж зардаг байсан болохоор амхиндаа бас ажилдаа ойртож байсан ухаантай. Гэвч буугаад удаачгүй байхад охин нь нас барсан. Гэхдээ бүр зүгээр ч нас бараагүй. Одоо хий үзэгдэлч хийдэг юм уу? Нэг юмд хорлогдчихсон. Тэр өдөр Наранбатыг таньдаг нэг махны чэйн залуу дүүд маань би налайхын цаахнаас 2 үхэр авах гэсэн юм. Ханиндаа яваад ирэх гэсэн юм блэ. Тэгэхээр дүү маань хөлс мөнгийг нь тохироод явхаар болж эхнэр хүүхэдтэй хилээд явсан байсан. Гэтэл шөнө нь эхнэрийг нь унтаж байхад нэг хүн хүнчлийг нь хуу татаад хайчихсан гэсэн. Сочоод өндийгөө тарсан чинь толгоогоо цагаан ямаар боосон цагаан хувцастай хүн орных нь зогсож байсан гэсэн. Тэгэхээр манай бэр дээрээ шидэд зайлаач гэж хашгиртал нөгөө цагаан хувцастай хүн дээш хөөрөөд гэрийн зүүн талд унтаж байсан охин дээгүүр нь эргэлдэх шиг болоод алга болчихсон гэсэн. Тэднийх тэр үед товгүй байсан юм билээ л дээ. Тиймээс Берман лаа асаагаад охин руугаа очиж харсан чинь зүгээр байх шиг болохоор нь санаа намраад тэр чигээрээ лаатайгаа унтчихсан гэсэн. Тэгээд өглөө нь босоод цайгаан чанаж байтал охиных нь биеэр дүүрэн юм туурчихсан амьсгалж чадахгүй амт нь хэвтэж байсан гэсэн. Тэгэхээр сандраад охиноо арайхийн хувцлаад өрхийн эмнэлэг дээр очисон чинь кор туссан байна. Бушууга эмнэлэг твтүүл гэсэн юм лээ. Үүнийг сонсоод тэр над руу ирсэн юм. Би ч сандраад яваад очихлоо охиных нь хамаг хөлс цутгахчихсан байдгаараа халуураад байж байсан. 44 хүрчихсэн байсан шүү. Хамгийн ажиргалтай нь биеэр нь туурсан зүйл кор биш юм шиг надад санагдаад байсан. Гэхдээ л эмнэлэг бараадуулъя гэд эмнэлэг твтүүлсэн. Тэр өдрийн үдээс хойш Наранбат ч ирсэн. Тэгт нь эхнэр нь шүн бусын явдлыг хэлээд ламд үзүүлэх гэсэн. Гэтэл манай дүү уурлаад ер зөвшөөрөв. Тэгээд чудлгүй охиных нь би гайгүй болоод эмнэлгээс гарсан юм. Энэ хооронд юу ч болоогүй. Тэгсэн нэг өдөр Наранбат манайд нэлээ халамж зүрдэг юм байна. Тэгснэ надад их л аминчлан байж. Игч минь манай хашаанд нэг юм байх шиг байна. Би эртээ чинь унтаж байгаад гинт сэрсэн. Тэгээд дээшээ гараад хөвтөж байсан чинь нүдний үзүүрт нэг юм хөдлөх шиг болсон. Тэгэхээр нь харсан чинь хүүхдүүдийн унтаж байсан орны урд яа харахгүй нэг хүн зогсож байснаа намайг хоолоогоо зассан ч алга болчихлоо. Та таньдаг мэддэг хүн байвал арга засал хийлгэж өгөөч. Дулам хандад тагна хийлж болохгүй шүү. Нүүн гээд унана. Бид нар одоо хаана очих вэ гэж хэлсэн. Тэгэхээр л ламд үзүүллээ. Тэгсэн чинь бушуу нь өөр арга байхгүй. Хизээ шарилын газар гэр барьж байсан битээ. Тийм газарт угаасаа муу орон зай үүсдэг гэхээс өөр нь хэлсэнгүй. Тэгэхээр би нэг удхан авгаа дээр очисон чинь засал хийж болно. Гэхдээ 200 мянгаас наашгүй дээ хүүхэ гэлээ. Ингээд л яа харахгүй болсон. Нэгэн өөр буух газар байхгүй, мөнгө төгрөггүй хүмүүс чинь хашааны хідэн банзаа чирээд хайчих байдэ. Гэхдээ лимэлт ч юм уу ямар нэгэн газар нүүсэн бол өдөөд охин нь амьд байх байсан л да. Хамгийн сүүлд тэр хий үзэгдэл үзэгдэхдээ ганцхан охинд нь харагдсан байсан. Охин нь биеийн муу байхдаа ээжтэй бас намайг унтаж байсан чинь нэг хүн хөлөөс нь бариад авсан. Би цочоос ирсэн чинь өрөөс нь өдгөө хүн орны өмнө инээгээ зогсоод байсан. Би айсандаа дуурч чадахгүй хүнжлөөрөө толгоогоо битүүлээд хэвтэж байтал
хүнжил сөхөж хайчаад дээрээс харж байснаа алга болчихсон ээжээ гэж ярьж байсан юм. 10 настай их хөөрхөн охин байсан да. Нас барсныхан дараа ламаар зөндөө явсан. Тэгтэл нэг лам та нар хүнд хорлогдож өгсөн хархилтэй хүний шарилтай ойрхон байна. Тэр хүн их өш хонзон зангидж өгснээс танайхыг оролдоод байгаа юм. Хурдан нүү өөр хүний амийг ч авна гэсэн. Тиймээс хумгүй нүсэн. Хүнд сэжиг цээр байх хэрэгтэй юм байлаа шүү. Тэгдэггүй бол болохгүй мөлий. Шарилийн газрын ойр байгаад айлуудад эрт өрөө хизээ нэгэн цагт заавал нэг юм болох вэ. Манай нэг найзынх 70 давхрын шарилын ойролцоо байдаг юм. Гэтэл эртээд оюутан хүүхэд нь хичээлээсээ орой ирж яваад тасгар биетээр нүцгэн үнтэй таарсан гинлээ. Удалгүй хөөрхий хүнд зодуулаад нас урчихсан. Бас л хий үзэгдэл байсан. Бас нэг хүүхэд нь одоо сэтгэл заслын эмчилгээ хийлгэж байгаа гэсэн юм билээ. Эрдэнэ дотод амьдарч байгаа та бүхэн шинэ газар авахтаа шарилаас холхон л байгаарай да. Үхэл